За та бүхний өнөөдрийн амар амгалан айлтгын эрүүл мэндийн яамнаас коронавирус халдвар буюу COVID-19 талаарх ээлжит мэдээллийн цаг эхэлж байна. За коронавирус халдвар дэлхийн 216 улс орон нутаг дэвсгэрт бүртгэгдэж 11,692 мянган хүн өвчилж 539 мянган хүн энэ өвчний улмаас эндсэн байна. За одоогоор 6.6 сая хүн эдгэрч эмнэлгээс гарсан бол 5 сая хүн эмчлэгдэж байна. За 24 цагийн хугацаанд 138 мянган хүн шинээр коронавирус буюу COVID-19 халдвар авч 3,000 гаруй хүн эндсэн үзүүлэлттэй байна. За 24 цагийн дотор Америкийн нэгдсэн улсад өвчлөл 44 мянгаар, Бразилд 20 мянгаар, Энэтхэгт 24 мянгаар шинэ өвчил нэмэгдсэн дэлхийн өндөр өвчлөлтэй орнуудын эхний 3-т орж байна. За ялангуяа Энэтхэг улсад сүүлийн 2 сар өвчлөл эрчтэй нэмэгдэж байгаагийн улмаас эмнэлгүүдийн ачаалал эрс нэмэгдэж эмнэлэг үйлчилгээний доголдол гарах ийм болсон учраас зэвсэгт хүчин, хил хамгаалах, албадын шугамар 10,000 гаруй хүнтэй хүртэл ортой халдвар авсан хүмүүсийг тусгаарлах, эмчлэх төвүүдийг олноор нь нээн ажиллуулж эхэлсэн байна. Хэдийгээр тус улсад халдварын илрүүлэлт эмчлэх зэрэгт олон талт арга хэмжээ авч ахиц гарч байгаа хэдий ч ирэх ойрын хэдэн 7 хоногт нөхцөл байдал улам хүндрэх магадaltaй байна гэдгийг тус улсын эрүүл мэндийн яамнаас анхааруулсан байна. За ерөнхийдөө дэлхийд Америкийн нэгдсэн улс, Австрали, Шинэ Зеланд, Иран, Ирак, Египт, Саудын Араб зэрэг олон оронд өвчил огцом нэмэгдэж байна. За энэ нь бол хөл хориог гинт үе шатгүйгээр сулруулснаас өвчлөлийн 2 дахь давлгаа үүсэх нөхцөлийг бүрдүүлж байгаа тул улс орнууд хөл хориог сулруулах арга хэмжээг авахдаа өвчлөлийнхөө бодит байдал тулгуурласан шинжлэх ухааны үндслэлтэй авахыг тухайн улс орнуудын халдварт өвчин судлалын үндэсний төвийн мэргэжилтнүүд санал нэгтэйгээр зөвлөж байгаа юм байна. За түүнчлэн улс орнууд эдийн засгаас сэргээх нь чухал боловч цаг үеэ олоогүй шийдвэр гаргаснаас өвчил дахин нэмэгдэж олон мянган хүний амь нас эрүүл мэндийг эрсдэлд оруулах аюултай гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мөн онцгойлон анхааруулж байна. Тухайлх юм бол Австрали улсын хамгийн их оршин суугчтай Виктория өмнөд Уэльс мужуудад өвчлөл дахин нэмэгдсэний улмаас хатуу хөл хорионы дэглэмийг эргэн сэргээсэн байна. За ингээд Оросын холбооны улсын өвчлөлийг танилцуулъя. Оросын холбооны улсад 24 цагийн дотор 6,611 хүн шинээр коронавирусын халдвар авч 135 хүн эндсэн байна. За манай олон аймагт хил залгадаг Чит, Бурят, Тува мужид өвчлөл 41-ээс 75 хүнээр бол нэмж бүртгэгдсэн байна. За Туваад бол 75 хүн шинээр өвчилж нийт өвчлийн тоо 5,083 болсон байна. Харин сүүлийн 3 хоног Туваад өвчил үл ялэг буурах ийм хандлага ажиглагдж байна. За Бурятад бол 41 хүн шинээр өвчилж нийт өвчлийн тоо 3,144 болсон. Читэд өвчил 44 хүнээр нэмэгдэж нийт өвчлийн тоо 3,399 болсон байна. За манай улсын хувьд 24 цагийн хугацаанд 119 тоо дугаарт утсанд 130 дуудлага ирж коронавирус халдварын эмнэлэл зүй урьдчилан сэргийлэхийн талаар зөвлөгөө авсан байна. За шуурхай 119 аппликейшнээр Австрали, Швед улсаас манай улсын 2 иргэн холбогдож эмнэлэл зүйн шинж тэмдгийн талаар зөвлөгөө авсан байна. За иргэдийн хувьд бол аж ахуйн нэгжүүд ялангуяа хувь хүмүүсийн анхаарал суларч маск амны хаалт зөөхгүй байна гэсэн ийм сэрэмжлүүлэг зөнгөлөх хувийг эзэлсэн байна. За ингээд та бүхэн мэдж байгаа Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас байнга анхааруулж байгаа зүйл бол энэ цар тахлыг даван туулахад засгийн газрын үүрэг оролцоо чухлаа. Гэхдээ үүнээс илүү хувь хүний хариуцлага өөрийгөө болон гэр бүлээ хамгаалахад маш чухлаа гэдгийг онцлон тэмдэглэж байгаа. Тиймээс гараа угаах, амны хаалтаа зөөх, хүн хоорондын зай барих зэрэг энэ нийгмийн эрүүл мэндийн ямар ч бага зардалтай ийм зүйлийг бол хүн болгон хийх хэрэгтэй гэж ингэж анхааруулж байгаа. За ялангуяа та бүхэн мэдж байгаа энэ Австрали, Шинэ Зеландд бол
одоо яг томоогийн улирал одоо эхэлж байгаа энэ үе. За энэ үеүүдэд бол мөн улирлын томоогийн үетэй одоо давхцуулан коронавирусын халдвар нэмэгдэж байгаа ийм дур зураг ажиглагдж байна. Тийм учраас ирэх 9, 10, 11 сард ирэх энэ улирлын томоогийн улиралд бид нар одооноос гэр бүл, хувь хүн бүгд одоо бэлтгэх хэрэгтэй. Ганцхан эрүүл мэндийн байгууллага, засгийн газар бэлдээд бол одоо амжилтанд хүрэхгүй бол олон орны жишээ харуулж байгаа учраас та бүхэн энэ үед хүн болон одоо бэлтгэлээ хангаж, дархлаагаа дэмжих, өөрийнхөө чадах одоо бүхнийг бол хийх нь зөв байна гэдгийг бол дахин одоо та бүхэндээ хэлхийг хүсэж байна. За ингээд дэлхийн одоо орнуудад коронавирусын халдварын өвчлөлийн талаарх мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу. За дэлхийн хэмжээнд өнгөрсөн 24 цагийн хугацаанд COVID-19 халдварын 202,000 гаруй шинэ тохиолдол, 4,000 гаруй нас баралт бүртгэгдсэн байна. За бүртгэгдсэн халдварын тоогоор бүгд найрамдах энэтхэг улс, Оросын албаны улсын урд орж, дэлхийн хэмжээнд Америкийн нэгдсэн улс, Бразил, энэтхэг, Оросын албаны улс, Перу, Чили улсууд халдварын тоогоор тэргүүлж байна. За өчигдөр Америкийн нэгдсэн улсад шинэ халдварын тоо ялимгүй буурч 44,000 гаруй шинэ тохиолдол, 235 нас баралт бүртгэгдлээ. За ингээд нийт халдвар авсан хүний тоо 2,886,000 гаруй болсноос 129,800 гаруй хүн эндээд байна. За тус улсын 32 мужид халдварын тоо өссөн хэвээр байна. За харин 14 мужид үзүүлэлт тогтвортой байгаа бол Connecticut, Kentucky, Massachusetts болон New Hampshire гэсэн 4 муж улсад халдвар буурч байгаа үзүүлэлттэй байна. За халдвар хүн амын дунд өргөн хүрээнд тархаж байгаа тул Америкийн нэгдсэн улсын хэмжээнд нийт 35 муж улсад тэрчлэн Вашингтон DC болон Пуэрто Рикод амны хаалт зөөхийг заавал шаардлага болгож байна. За харин үлдсэн муж улсуудад амны хаалт зөөхийг зөвлөмж болгож байна. За Бразил улсад 7 дугаар сарын 6-ны өдөр 20,000 гаруй тохиолдол, 620 нас баралт бүртгэгдэж, за нийт халдварын болон эндэгдлийн тоо бага зэрэг буурсан үзүүлэлттэй байна. За Бразил улсын хувьд батлагдсан халдвар өссөн дүнгээр 1,623,000 гаруй болсноос 65,400 гаруй хүн нь эндсэн байна. За тус улсад бүгд найрамдах хятад ард улсын Sinovac биотехнологийн компанийн хөгжүүлж байгаа Коронавак вакцины эвнэлзэн 3 дугаар шатны туршилтыг хийх болсон талаар өмнө нь мэдээлж байсан. Тэгвэл энэ сарын 20-ны өдрөөс эхлэн Бразилийн Сан Пауло болон хүн ам ихээр оршин суудаг бусад 4 мужид 9,000 гаруй сайн дурын хүмүүст вакциныг турших туршилтыг эхлүүлэхээр болсон байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Зүүн Азийн бүсэд бүгд найрамдах энэтхэг улсад өчигдөр дахин 24,000 гаруй шинэ тохиолдол бүртгэгдэн нийт халдварын тохиолдол 697,000 гаруйд хүрч дэлхийн хэмжээнд энэтхэг улс Оросын албаны улсын урд орлоо. За мөн өдөр 425 нас баралт бүртгэгдэж нийт нас баралт 19,000 гаруй болсон ч за уг үзүүлэлтийг тус улсын нийт хүн амын тоотой харьцуулахад нас баралтын түвшин дэлхийн дунджаас бага байгаа юм а. За Европын бүсэд Оросын албаны улсын нийт халдвар өссөн дүнгээр 687,000 гаруй болж дэлхийн хэмжээнд 4-р бичигдэж байна. За Казахстан улсад өнгөрсөн 24 цагийн хугацаанд 1403 шинэ тохиолдол, 18 нас баралт бүртгэгдэж нийт халдварын тохиолдлын тоо 48,500 гаруйд хүрсэн байна. За Намхан далайн баруун бүсэд Япон улсад даваа гарагт 179 шинэ тохиолдол бүртгэгдлээ. За шинэ тохиолдлуудын 102 нь нийслэл Токио хотод бүртгэгдсэн байна. За бүгд найрамдах социалист Вьетнам улсад өчигдөр 14 шинэ тохиолдол бүртгэгдлээ. За тус улсад 81 хоногийн туршид халдвар бүртгэгдээгүй байсан бөгөөд өчигдрийн шинэ тохиолдлууд бүгд гадаад улсаас ирсэн Вьетнамын иргэд бөгөөд эмнэлгийн тусгаарлалтад орж эмчлүүлж байгаа талаар мэдээлсэн байна. За Вьетнам улсад бүртгэгдсэн нийт халдвар 369 байгаа. За тус улсад одоогийн байдлаар нас баралт бүртгэгдээгүй байгаа. За Австралийн албаны улсад 7 дугаар сарын 6-ны өдөр
140 шинэ тохиолдол нэмж бүртгэгдлээ. За шинэ тохиолдлуудын 127 нь Victoria мужид, за 10 тохиолдол нь New South Wales мужид, за 3 тохиолдол нь баруун Австрали мужид тус бүртгэгдсэн байна. За Victoria мужийн Melbourne хотод дэгдсэн халдварын тархалтыг хязгаарлах үүднээс тус хотын нийтийн орон сууцны хорооллын 3,000 гаруй оршин суугчдыг гэрээсээ гарахыг нь хориглож хатуу хөл хорой тогтоосон байгаа. Түүнчлэн Victoria болон New South Wales муж хоорондын хилийг тодорхойгүй хугацаагаар хаасан байна. За бүгд найрамдах Солонгос улсад өчигдөр 44 тохиолдол 1 нас баралт бүртгэгдлээ. За Солонгос улсад бүртгэгдсэн шинэ тохиолдлуудын 20 нь дотоодын халдвар бөгөөд 24 тохиолдол нь гадаад улсаас өөрлөгдсөн байна. За дотоодын халдварууд нь нийслэл Сөүл болон Кванжу хотод тэрчлэн Кёнгийн аймагт бүртгэгдсэн талаар тус улсын өвчний хяналт сэргийлтийн төвөөс мэдээлжээ. За бүгд найрамдах хятад ард улсын их газарт даваа гарагт дотоодод шинэ халдвар бүртгэгдээгүй байна. За харин гаднаас 8 тохиолдол зөөвөрлөгдөн бүртгэгдсэн талаар тус улсын эрүүл мэндийн үндэсний хорооноос мэдээлжээ. Ингээд 6 дугаар сарын 11-ний өдрөөс хойш батлагдсан 335 тохиолдлын 15 тохиолдол нь бүрэн эдгэрч эмнэлгээс гарсан гэж мэдээлсэн байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За одоо эмнэлгийн тусламжийн талаарх мэдээллийг танилцуулнаа. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд төргээд эрүүлэнхийг хүсье. За өнөөдөр бид бол өнгөрсөн нислэгүүдээр хэд хэдэн иргэдэг бол хүлээж авч эмнэлгийн тусламж үйлчилгээг бол үзүүлсэн. Үүнд бол 7 сарын 2-ны Сеул Улаанбаатарын чиглэлийн 2 нислэгээр 426 иргэн зорчигч 16 одоо нисэх багийн экипажийн ажилтнуудыг бол хүлээж авсан. За энд бол хөсөөтөд 9 цэргийн төв эмнэлэгт 22 иргэнийг тусгаарлаж, бусдыг нь бол тусгаалan бэлдсэн тусгаарлах байранд тусгаарласан. Мөн 7 сарын 2-ны өдөр би өмнөх мэдээлэлдээ хэлжсэн Америкийн нэгдсэн улсаас зүрхний мэс заслын хагалгаанд орсон 9 хүүхдийг асран хамгаалагч орчуулагчийн хамт бол хүлээж авсан. Хүүхдүүдийн биеийн байдал доктортой тусгаарлан ажиглах байранд бол байгаа. 4 сарын 7-ны өдрийн Токио Улаанбаатарын чиглэлээр бол 262 иргэнийг хүлээж авсан. Энд бол экипажийн баг буюу нисэх багийн 10 иргэн бол байгаа. За эдгээр иргэдийг мөн тусгаарлан ажиглах байранд бол байна. За 4 сарын 7-нд Алтан булгийн боомтоор бол 143 иргэнээ бол бид татаж авсан. Сэлэнг Дархан уул аймагт эдгээр иргэдийг бол тусгаарлан ажиглаж байна. За өссөн дүнгээр бол тусгаарлан ажиглалтанд өчигдрийн байдлаар 12,075 иргэнийг бол тусгаарлсан. Тусгаарлан тусламж үйлчилгээг үзүүлсэн. Яг өнөөдөр бол тусгаарлан ажиглах байранд 2,875 иргэн байгаа бөгөөд энд бол 57 эмч, 85 дадлагжигч эмч, 76 эмнэлгийн мэрэгжилтэн эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа. За тусгаарлан ажиглах байранд яг өнөөдрийн байдлаар 5 хүртэлх насны 176, жирэмсэн эмэгтэй 104, 25 дартай онштой хүн 24, хөгжлийн бэрхшээлтэй 15 иргэн байгаа бөгөөд цаана чихрийн шижин, артерийн даралт ихсэх бусад эмгэгийн улмаас 328 иргэн бол тусгаарлагдсан байна. За гэрийн тусгаарлалтанд бол нийслэлд 573 иргэн байгаа. За Баян хонгор аймгаас бусад бүх аймагт бол гэрийн тусгаарлалтанд бол иргэд байна. Дунджаар 4-өөс 25 иргэн бол тусгаарлагдсан байгаа. За өчигдрийн байдлаар бол өссөн дөнгөөр лабораторийн шинжилгээнд 26,000 гаруй шинжилгээ бол хийгдсэн юм бол байна. За бид бол халдвар төвчин судлалын эмнэлэгт үзүүлж байгаа тусламж үйлчилгээг нэмхүү захирал өдөр болгон мэдээлж байгаа учраас та бүхэн маш тодорхой мэдж байгаа. За энд бол 5 их бол амардсан, 4 их нь хэвээ амардсан, 1 их нь бол хожуу анхны жирэмсэн, ураг орчмын шингэний цагаас уртаж гарсан төрөх зам бол бэлтгэгдээгүй гэдгээр бол кесрүү мэс засалд бол орсон. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, халдвар төвчин судлалын үндэсний төвийн их барих эмэгтэйчүүд, няраа эмч нар, их баригч нар тусламж үйлчилгээг үзүүлсэн. Их хүүхдийн биеийн байдлууд бол сайн байгаа. За цэргийн төв эмнэлэгт яг өнөөдөр бол 91 хүн бол байна. 7 хүн бол эрчим тэмчилгээний тасагт
амьд хинсэн үеийн тусламж үйлчилгээг бол авч байгаа. За эдгээр иргэдийн бол шинжилгээний хариу бүгд сөрөг гарсан юм байгаа. За цэргийн төв эмнэлэг ерөнхийдөө бол 26 удаагийн тусгай үүргийн онгоц, 1 удаагийн тусгай үүргийн автобус, 3 удаагийн энэ газраар татан авалтаар нийтдээ бол 602 иргэнийг бол авч эмнэлгийн тусламж үйлчилгээ бол үзүүлсэн. Энд бол эрчим тэмчилгээнд амьд хинсэн үеийн тусламж үйлчилгээг 23 иргэн авсан. Диализийн тусламжийг 58 тохиолдолд бол хийсэн байгаа. Мис засал бол 9 удаагийн мис засал, мис ажилбаруудыг хийсэн. Хим эмчилгээ, бусад лабораторийн шинжилгээнүүд гэдэг нийтдээ бол ер нь бол энэ хит авианы шинжилгээ, рентген, томографийн шинжилгээнүүд гэдэг ийм төхөөрөмжүүдийн шинжилгээнүүдийг бол хийж ажилласан байгаа. За өнгөрсөн 6 сарын хугацаанд улсын 1-р төв эмнэлэг, улсын 2-р төв эмнэлэгт бас тусгаарлалтуудыг бол хийснийг та бүхэн бол мэдж байгаа. Улсын 1-р төв эмнэлэг дээр 6 иргэнийг, улсын 2-р төв эмнэлэг дээр 3 удаагийн нийтээ 16 иргэнийг бол тусгаарлан ажигласан ба. За энэс гадна тусгаарлан ажиглах байранд одоо бөөр, нүд, шүд, мис засал, дотор хоол боловсруулах цусны эмгэгүүдийн улмаар бол улсын 1-р төв эмнэлэг бол 50 гаруй иргэнд, их хүүхдийн эрүүл мэндийн төв 16 жирэмсэн 31 хүүхдэд, улсын 3-р төв эмнэлэг зүрх судас мэдрэлийн гаралтай эмгэгүүдийн улмаас 16 дуудлаганд, сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв сэтгцийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх чиглэлээр 38 иргэнд, хавдар судлалын үндэсний төв хавдартай иргэдэд очиж тусламж үйлчилгээг 15 иргэнд, гэмтэл соггийн тусламж үйлчилгээ, арсны өвчин судлалын тусламж үйлчилгээ зэрэг энэ төрөлцсөн мэргэжлийн тусламж үйлчилгээнүүдийг яг газар дээр нь очиж бол эмнэлгүүд бол үзүүлж ажилласан. За өмнөөс гадна бол өдөр болгон шахуу одоо утсаар зөвлөгөө өгөх, эмчтэй нь бол холбогдож онлайнаар бол зөвлөгөө өгөх энэ ажлуудыг бол хийгээд ингээд явж байна. За зоноосын өвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг бол та бүхэн ер нь дэлгэрэнгүй мэдж байгаа. Энэ бол шуурхай хариу арга хэмжээний 8 баг бол энд зоноосын өвчин судлалын үндэсний төв дээр бол ажиллаж байгаа. Бөгөөд эдгээр бол 239 удаагийн дуудлагаар энэ тусламж үйлчилгээнүүдийг бол үзүүлсэн. Энд ачаа тээврийг ариутгах, хувийн төрөлхлийг халдваргүйжүүлэх, галт тэрэг, чингэлэг зэрэг энэ зүйлүүдийг ариутгахаас гадна тусгаарлан ажиглах байруудын эцсийн хариут халдваргүйтгэлийг бол эдгээр одоо зоноосын өвчин судлалын үндэсний төвийнхэн энэ халдваргүйтгэлийн арга хэмжээг бол авч явж байгаа. За орон нутгийн хувьд Дорногов аймагт бол тусгаарлан ажиглах байранд энэ замын үдийн бомтоор орж ирсэн 225 иргэн бол байна. Яг одоо бол нэг иргэн мухар олгон эдэт өрөвслийн улмаас мис засал бол хийгдэж байна. Сая авсан мэдээгээр бол мис засал амжилттай хийгдэж дуусж байна гэсэн энэ мэдээллийг бол өглөө. За Орхон аймагт бол Алтан булгийн бомтоор 85 иргэнийг бол авсан. Энд бол одоо хамар битүүрэн нүд улаан гэсэн зовиртой 5 иргэнийг бол бүсийн онцлогоо эмчилгээний төвийн нэгдсэн эмнэлэг тусгаарласан. Бусад иргэд нь бол тусгаарлан ажиглах байранд бол байгаа. Дархан уул аймагт 134 иргэн байна. За энд бол жирэмсэн эмэгтэй, мөн бас умаа хүзүүний хавдар, тав хүртэлх хавдрын улмаас гадаадаас энэ онцтой ирсэн ийм иргэд бол байгаа. Мөн тав хүртэлх насны 5 хүүхэд бол ирсэн байгаа. За ачаа тээврийн жолооч нарт бол санамсаргүй төвөрлөлтөөр энэ шинжилгээнүүдийг бол хийсэн. Үйл ажиллагаагаа бол хийж байгаа. За орон нутгийн 15 нислэгийн чиглэлийн галт тэргэнд бол нийтдээ 6054 иргэнд бол энэ тандалтыг бол хийсэн. С ижигтэй тохиолдол илрээгүй байгаа галт тэргэнд. За энэ чимэлгийн мэргэжилтнүүд сургалтууд одоо тандалтууд бол хэвээ явагдаж байгаа. За зөвлөх эмчийн эмч нартайгаа хамтарч энэ эмнэлэг зүйн зааврыг бол шинчилсэн. За энэ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол хэрэглэхийг татгалцсан ийм зөвлөмжийг өгч байгаа дохын эсрэг эмчилгээний лапинавир, эритинавирын эмүүд хумхай өвчний үед хэрэглэдэг холерахын эмүүдийг бол эмчилгээнээс бол хасж байгаа бидний заавраасаа. За энэс гадна бол кортикостероидын эмүүдийг бол маш хүнд болон хүнд тохиолдолтой хэрэглэнэ гэсэн бидний зөвлөмжөнд бол байсан. Энэ зөвлөмж бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо
өгч байгаа зөвлөмжтэй бол тохирч байгаа. За бид бас энэс гадна манай энэ тусгай үүргийн онгоцоор ирж байгаа энэ эх орондоо ирж байгаа иргэдийн дунд энэ сэтгцийн болон мэдрэлийн чиглэлээр эрүүл мэндийн зөвлөгөө авах энэ байдал нэлээд их байна. Мөн бас хор тавдрын эцсийн шатанда байх ийм тохиолдлууд их байгаа учраас эмнэлэг зүйн заавартаа нэмэлтээр эдгээр одоо эмгэгийн үеийн тусламж үйлчилгээний заалтуудыг нэмж оруулах, энергэж хянах ийм ажлыг бол хийж байна. За өчигдөр тохиолдлын удирдлагын тогтолцооны ээлжит өргөтгсөн хурал бол болсон байгаа. За энд бол бүх лавлгаа төвүүдийн эмнэлгийн удирдлагууд болон эрүүл мэндийн яамны удирдлагууд холбогдох зөвлөх эмчнэр бол ирж оролцсон. За энд бол эрүүл мэндийн сайд холбогдох мэдээлэл болон бусад газрын дарга нар мэдээллийг бол өгсөн байгаа. За ингээд тэд нартай цаашдаа бид энэ коронавирусын халдварын үеийн одоо авч хэрэгжүүлэх арга хэмжээнийхээ талаар санал бол солилцож ингэж ажилласан. За улсын онцгой комиссийн шуурхай штабт бид нар эрүүл мэндийн салбар энэ өнгөрсөн хугацаанд ковидын эсрэг энэ авч хэрэгжүүлсэн арга хэмжээнийхээ тайланг нэгтгэж энэ архивлуулах энэ үйл ажиллагаанд бол одоо ажлын хэсэгт бол ажиллаад бүгдээрээ явж байна. За вирусын эсрэг болон антибиотикийн эмнүүд, суцаар шилбэх шингэн эмнүүд, амьлуулах тусламж үйлчилгээнд нэн шаардлагатай эмнэлгийн хэрэгслийн жагсаалтыг бид нар бас Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын өгч байгаа зөвлөмж, энэ өөрчлөгдөж байгаа эмнэлэг зүйн заавар, мөн зөвлөх эмч нарынхаа өгч байгаа зөвлөгөөнийхөө дагуу эргэж нягтлаад энэ эмийн нөөцөө бүрдүүлэх ажлаа хийсэн хэвээрээ ингээд үргэлжлээ явж байна. За өнөөдөр одоо урьдчилсан байдлаар 12:50-д Сеул Улаанбаатарын чиглэлийн онгоцоор нийтдээ бол 172 иргэн ирнэ гэсэн энэ урьдчилсан мэдээлэл бол байна. За энэ дотор бол биднэрт бол эмнэлгийн тусламж үйлчилгээ шаардлагатай нэг иргэн байгаа гэсэн энэ мэдээллийг урьдчилсан байдлаар бол өгсөн. За зүгээр онгоц яг буухаараа байдал яаж өөрчлөгдөхийг бол бид одоогоор бол хэлэх боломжгүй байна. За ингээд иргэдэд ирнэ хэлэхэд энэ эх орондоо ирэхийг хүсэж байгаа иргэд гаргаж байгаа өргөдөлтөө өөрийнхөө эрүүл мэндийн байдлын талаар маш тодорхой мэдээллийг бичиж ирүүлэх нь биднэрт бас энэ эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах, тухайн иргэнийг хаана хуваарлах уу, ямар тусламж үзүүлэх үү гэдэг дээр бол бас чухал ач холбогдолтой байгаа бөгөөд энэ нь бол иргэний өөрийнх нь эрүүл мэндэд бол маш тустай юм аа. Тийм учраас энэ мэдээллийг маш тодорхой өгөөч гэдгийг бас хүсье. Мөн тусгаарлан ажиглалтанд байгаа иргэд бол энэ тусгаарлах байрны журмыг маш чанд мөрдөх хэрэгтэй байна. Амны хаалтаа зөөх, зөвшөөрлгүйгээр одоо коридорт өрөөнөөсөө гарч коридорт сэлгүүцэх, тамхи татах зэрэг энэ байдал нь өөрт нь бас эрсдэл үүсгэж байгаа бөгөөд бусад иргэдийн эрүүл мэндийн байдалд бас сөргөөр нөлөөлөх юм байгаа учраас иргэд маань өөрсдийнхөө бас иргэнийхээ үүргийг сайн биелүүлээрэй гэж хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За халдвар төвчин судлалын үндсийн төвийн мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. 2020 оны 7 сарын 6-нд хөсвөтийн вирус судлалын 2 лаборатори, Дархан уул аймгийн салбар лаборатори, зооноос өвчин судлалын үндэсний төвийн лабораторид нийтдээ 757 хүний сорьцонд шинжилгээ хийсэн байна. 752 хүний шинжилгээнд коронавирус илрээгүй байна. За ингээд 5 хүнд коронавирус илэрсэн байна. Энэ нь болохоор Алтан булгийн боомтоор орж ирсэн зорчигчдоос 5 хүний сорьцонд шинжилгээ илэрсэн. Энэ 20 настай эрэгтэй, 22 настай эрэгтэй, 24 настай эрэгтэй, 34 настай эмэгтэй, 20 настай эмэгтэй гэд ийм 5 хүнд коронавирус илэрчээ. За 757 шинжилгээ гэдэг бол их тоо. Энэ бол зөвхөн тоо биш. Энэний ард бол сорьц цуглуулах ажил ямар их цаг хугацаа авсан нарийн техник шаардсан ажил байх уу. Тэгээ шүнжэнгөө суугаад ээлжээр одоо лаборатори маань коронавирус илрүүлэх шинжилгээгээ тавиад хонж байна. Ингээд одоо хариу гарч байгаа маш олон хүний халдвар судлагч, эмч, клиникийн эмч, мөн одоо лабораторийн эмч нарын энэ хамтын ажиллагаагаар энэ их ажлыг амжуулж байна. За бусдыг задлж хэлэх юм бол хөсвөтөд тусгаарлагдсан 8 эмч ажилчдын шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. Энэ хяналтын шинжилгээ гэсэн үг. Ажилсан улсууд дотроо тусгаарлагдаас бас хяналтанд байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэгээд эдгээр эмчид нартай хийлээ. Мөн тусгаарлалтан
тусгаарлан ажиглах байранд ажиллаж байгаа 51 резидент эмчийн сорьцыг авч шинжилгээ хийж үзэхэд коронавирус илрээгүй байна. Мөн одоо бид нар байнга одоо өөрийгөө хамгаалах эрүүл мэндийн салбарын ажилчид коронавирустэй яг нүүр тулж ажиллаж байгаа гардан ойрхон ажиллаж байгаа учраас алдаж халдвар авч болохгүй гэдэг талаас нь байнга сануулж зааж зөвлөж байгаа. Энэ бол их чухал одоо сануулга юм аа. За ажиглах байранд тусгаарлагдсан 533 хүнд 3 дахь давтан шинжилгээ хийлээ. Энэ болохоор 6 сарын 17-18-нд Сеулийн онгоцоор ирсэн зорчигчдын давтан шинжилгээ юм аа. Бүгдэнд нь коронавирус илрээгүй байна. Алтан булгийн бомбтоор орж ирсэн ачаа тээврийн 15 жолоочийн сорьцсон шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. Мөн Сэлэнг аймагт тусгаарлагдсан хянагдаж байсан 2 хүний шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. За Дархан уул аймагт тусгаарлагдсан 148 хүний шинжилгээг мөн хийхэд коронавирус илрээгүй байна. За ингээд өнөөдөр бас сайн мэдээ байна. Бидэнд 6 хүн эдгэрч эмнэлгээс хөсвөтөөс дараагийн совил руу шилжиж байна. Энэ Сеулийн онгоцоор 6 сарын 18-нд ирсэн 2 хүн, 6 сарын 11-нд Нор Султан Улаанбаатарын онгоцоор ирсэн 4 хүн эдгэрч гарчээ. За насаар нь хэлэх юм бол 38 настай эрэгтэй, 29 настай эрэгтэй, 11 настай эмэгтэй, 6 настай эрэгтэй, 39 настай эрэгтэй, 12 настай эрэгтэй гэд нийтдээ ерөнхийдөө 15 хоног эмчлэгдсэн байна. За мөн одоо бид нар бол Алтан булгийн бомбтоор 7 сарын 6-нд буюу өчигдөр 85 хүн орж ирсэн. Эдгээрийг бол Орхон аймгийн тусгаарлах байранд байрлуулж тусгаарласан байгаа. Өнөөдөр бол сорьц цуглуулах, тандан судалгааны ажил бол өнөөдөр эхэллээ. За бидний хувьд бол энэ олон улс орн өөрийн одоо энэ хорио цээрэд суллаж, зарим нь алдаж, зарим нь эргэж чангалж байгааг та бүхэн энэ мэдээнээс бүгдэнд нь харж байгаа. Тэгээ Казахстан улс бол одоо 48,574 тохиолдолтой болсон байна. Үүнээс 264 хүн нас баржээ. За ингээд эмчилж эдгэрсэн хүн байгаа боловч бид бол энэ дээр юу анхаарах вэ гэхээр за хамгийн сүүлийн 24 цагт гэгтэл 1403 тохиолдол 13 нас баралт бүртгэгдсэн байна. Энэ дээр юу анхаарах вэ гэхээр нүүдэлчин бас Казахстан бол нүүдэлчдийн бас нэг одоо орон бидэнтэй яг адилхан одоо хэв маягаар амьдардаг ийм хүмүүс. Тэгээд давхар анхааруулахад болохоор энэ олон тохиолдлууд гараад ирэхлээр эмнэлгийн ачаалал бол хүрэлцгээ болж самгардаж эхэлж байна гэж мэдээгээр гарч байна. Тэгээ энэ бол хамгийн аюултай. Энэ дээр одоо ингээд алдаад мөн ачаалаад анхаа бодоод ирэх юм бол үнэхээр хэцүүднэ гэдгийг бол бидэнд сануулж байна. Хажуу талын хөрш дөнгөж одоо баян өдгөөр цаашаа дамжаал бидэртээ хэл залгаж байгаа ойрын хэсэг. Тэгээ бүгд түрүү наран гэрэл дарга мэдээлсэн Буряд, Чита эдэргээд бидний яг хөрш хэл залгасан улсуудад бол тохиолдлууд бүртгэгдэж байгаа нь бидний хувьд бол сануулга болж байна. Тэгээд Нарлаг Монгол оронд одоо зуны дэлгэр цаг ирлээ. 2хан сар бидэнд байна. Тэгээ энийг асгалж одоо дархлаагаар дэмжиж энэ одоо уул хад өндөр уулын хэсэгт ургасан үнэтэй ургамал, хадны завсар ургасан тэр их үнэтэй ургамлыг мөн тал хээр нутагт ургасан сайхан ургамлуудыг олж идсэн бэлчээрийн малынхаа махыг идээд тэгээд шавж цугларч ингэж хотод бөөгнөрлгүйгээр хүн хээр хөдөө ах トゥ аав ээж дээр өвөө эмээ дээр очиод зайтай их олноороо шавлгүйгээр сайхан амраад сайхан хооллож салхинаас өөр чимээгүй тэр газар унтаж амраад энэ 2 сарыг өнгөрөөгөөд тарж бутраад хол хөндий байжгаад эргэж 10 сард цуглуул бид бол дараагийн тэр одоо томоогийн улирлын томоо гэж жил болгон тохиолддог гамшиг байна. Тэрнтэй бас корона бол давхцсан гэдгийг бас сануулад байгаа. Одоо бол өөр дэлхийн бөмбөрцгийн нөгөө талд байгаа улсуудад бол эд хүйтэн буюу одоо бидний намар өвлийн улирал шиг тэр улирал эхлээд тэнд бол
бас улирлын том эхэлсэн байна. Тэнд коронавирустай хамтраад бас төвөгтэй байдал үүсэж байна гэдгийг дэлхийн улс орнууд бидэнд мэдээ өгж байгаамаа. Тийм учраас энэ их том тал нутаг дээр маш их зайтай шавж бөөгнөрлгүй тэгтээ хуучин байдлаараа биш корона бидний амьдралыг өөрчилсөн учраас хуучнаасаа арай өөрөөр дандаа тэврэлдэж үнсэлдэж золголдох биш хөөргөө дандаа сольж зөрүүлж чигтээ юуг хөөргөө дамжуулахгүй байх. Тэгээ бүр их олноороо цугларч ингэж амралтын маягаар биш зөвхөн гэр бүлээрээ ах дүүгээрээ их цомхон ингэж амарч өөрснийгөө бэлдэж авъя. За баярлалаа. За өнөөдрийн мэдээлэл дуслаа. Та бүхний сонирхсан асуултанд хариулъя. За Баян-Улгийн аймгийн хүүхдийн биеийн байдал харьцангуй сайжирч халуун буусан сугны булчирхай эмзэглэл багассан ийм мэдээлэлтэй байгаа. За 1-р хавьтлын 34 хүнийг бол хяналтандаа бүрэн авсан. За өнөөдөр орон 10 цагийн онгоцоор бол хүүхдийн шинжилгээ гарна. За энд бол PCR-ын баталгаажуулах шинжилгээг зоонозын өвчин судлалын үндэсний төв хийнэ. Тэгээ манай улсад 2 дахь удаа тарган дахал гарч байна. За бас Хятад улсын өвөр Монголын өөртөө засах орон тарган дахал гарсан. Ийм учраас Оросын холбооны улсууд өвөр байгаль Алтай, Казахстаны чиглэлээр бол тарган агнахыг бол хоригдсан ийм шуурхай арга хэмжээг бол өчигдрөөс эхэлж авсан байлээ. Тийм учраас манай иргэд манай хөрс зэрэгэлдээ орнууд ингэж анхаарал хандуулж байхад манай иргэд өөрснөө тарга хууль бусаар агнаж идэхгүй бидний зөвлөмжийг дагаасай гэж та бүхнээсээ бас дахин хүсье. За, бэлсмаа дарах хариулнаа. Орхон аймагт тусаарлагдсан хүмүүс л бол сэжтэй тохиолдол гэж үзээд хяналтанд байж байгаа. Өнөөдөр шинжилгээ аваад тэгээд хариу гарнаа. Ер нь бол ирсэн тохиолдол сэжигтэйгээд тусгаарлаад шинжилгээ хийгээд хөвчлэн сөрөг гарч байгаа. Тэгээд ямар нэгэн шалтгаанаар шалгарсан байж болно. За ер нь бол Батлан хамгаалахын сургуулийн оюутнууд бараг эдгээд дууссан 1-2 хүүхэд байгаа. За бусад хойд Алтан булгийн боомтоор орж ирсэн оюутан залуучууд бол бас эдгээд 5-6 хүн л байгаа. Бүгд эдгэрч байна. Өчигдрийн 5 тохиолдол Дархан уул аймагт тусгаарлагдсан хэлж байна тийм. Тэд нар бол сөрөг гарсан. Тэр бол өөр 5 тохиолдлоос 2 нь эерэг гарсан, 3 нь бол бусад ажиглах байрнаас батлагдсан тохиолдол гарсан. Насны хувьд асуугаад байгаа юм чанга асуудаа. Батлагдсан 5 тохиолдлыг асуугаад байгаа юм уу? Тэгээ асуултаа тод асуух бол дуулахгүй шүү дээ. Тэгээд батлагдсан 5 тохиолдол бол янз бүрийн насны хүмүүс байсан. 2 хүн нь бол насанд хөөрсөн мэдээж зэрэг ажиллаж байгаад ирсэн хүмүүс байгаа. За нэг нь бол Орос иргэн байгаа. Тэгээ бас гэр бүлтэйгээ яваа. Гэр бүлийн хамтдан хавьтлагыг тусгаарласан байна. За бусад 3 хүн нь бол оюутан 20-оос 22 насны 3 оюутан байгаа. За та бүхэн мэдж байгаа Монгол Улсын засгийн газраас коронавирус халдвар буюу COVID-19-ийн талаар эрүүл мэндийн байгууллагуудын бэлэн байдлыг хангах чадварыг бэхжүүлэх олон шат дараатай арга хэмжээ авч байгаа. За тэрний нэг нь өнөөдөр эрүүл мэндийн байгууллагуудад хамгаалах хувцас хэрэгсэл олгох ийм арга хэмжээ болно. Энэ арга хэмжээнд эрүүл мэндийн сайд оролцсон. Та бүхнийг энэ арга хэмжээнд оролцохыг урьж байна. За баярлалаа. Маргааш ээлжид мэдээллийнхээ цагаар иргэн уулзъя.